Сайн бацхан уу үзэгч сонсогч уншигч та бүндээ бэлтгэн өргөдөг 6 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хэрлэн гишүүн Сэдэн Малын цогцлмог хүрэлцэн ирж оролцож байгаа. Сайн байна уу танд? Сайн байна уу. Энэ өдрийн мэндийг хүргье. Олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах Мартин Амны баярын мэндийг хүргье. Баярлалаа. За, хаврчаа сайхан уу та? Хавж сайхан байна. Сар шиндээ сайхан шин лүү? Сайхан шинэлсэн. Олны жишгээр Монголын төр бас коронавирустай холбоотой 20 цэр тогтоосон байгаа учраас яг тэр хэмжээнд л шинэлээд бас тэр хэмжээнд Мартин Амны ч бас одоо баяр болгож тэмдэглэхийг онцгой комиссаас хорьцсон байгаа учраас. Ер нь саяны сар шиныг анзаарлаа л да. Ер нь манай нийт ард иргэдийн хувьд ер нь төр засгаас гарсан шийдвэрийг их онц дүнтэй биелүүлсэн болов уу гэж би ялаа хувьд харж байна. Таны хувьд би санал нэг байна. Ер нь одоо иргэдийн маань ухамсар, иргэдийн маань одоо хариуцлага гэх юм уу та. Тэр тусмаа хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал гэдэг бол нэгдүгээр эрүүл бид саруулах оршин гэж эрүүл байж ич эрүүл байвал бүх юм байна. Эрүүл мэнд байхгүй бол бүх юм байхгүй. Энэ утгаараа ер нь иргэд маань маш одоо хариуцлагатай байсан д үнэхээр бас талархалтай. Тэр дунд нь үнэхээр ин одоо маш сайн балиашгилж гэх юм уу? Одоо иргэдтэй бас төр засгийн тэр мэдээллийг нь хүргэх, улам бүр одоо урам өгөх. Ер нь монголчууд чинь урамар гэдэг шүү дээ. Тийм учраас бие биендээ бас нэг ийм сорилтонд бол монголчууд бас орж байгаагүй юм байна. Тийм учраас эргэлзэж байгаа хүмүүс эргэлзээг тайлах зөв юм байна гэж тэг даган одоо дуурайх тэр болцоог нь олоход бас ер нь хүүхний үүрэг оролцоо гэж байдаг бол бүхэл одоо төрийнхөө мэдээллүүдийг шеэрлээл лайклал одоо яг л онлайн ертөнцид гэр дотроо гэр бүлийнхэнтэйгээ ер нь бас нэг тийм одоо юу гэдгийг харилцаа маань хэтэрхий их одоо юу гэдгийг орж ирэл хүн бол гуцсаа яраад ер нь гэр ихэнтэйгээ хамт байхгүй нөгөө бар сав бүхэл одоо юмнууд нь гормоор ажиллаж исэн тэр үеэс их өөр тийм гэр бүлсэг би нэг ойлгосон харсан анхаарал халамж тавьсан бүгдээрээ нэг нэгэндээ шаарлах тавьсан нэг бас нэг ийм амьдралын шин нагшин гэх юм уу тийм дүр төрхийг бас энэ үед бас мэдэрлээ. Ингээд би танаас нэвтрүүлгийн тушаад 100 асуултыг асууна. Та надад 100 хариултыг өгөх болно. Ингээд хоёул өнөөдөрхөө нэвтрүүлгийг эхэлье. За олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин Амны баяр тохиож байгаа учраас энэ баярыг таны хувьд одоо яаж хүлээж авдгүү? Яаж тэмдэглэдгүү? Манайхан баяр гэж хараад байдаг. А яг дэлхийн нийтэд энэ феминизм буюу эмгтээчүүдийн эрхийг хамгаалах хөдөлгөөнийг одоо тий дайнын нэрт тэмцэгч Клара Циткин гэж эмгтээ анх одоо эмгтээчүүдийн эрхийг ярьж феминизмын одоо үзэл санаа, феминизмыг одоо ойлгох ойлголтыг дэлхийд тавьснаас хойш ер нь дэлхийн ялангуяа одоо хөгжил өндөртө улс орнуудад бол энэ баяр ёслол гэхээсээ илүүтэй эрхийн хэдүүлөө тэмцдэг өдөр асуудлаа гаргаж тавьдаг, төр засгийнхаа төвшөнд уламжилдаг, түүнийхээ хариуг одоо шаарддаг юм одоо уламжлал байгаа. Тэгэхээр манайхан маань орсуудын нөлөөгөөр хэм одоо их хамт байсан гэдэг утгаараа нэг Прайсникус мөв Марта гэж харддаг. Тэр утгаараа одоо яг үдэ баяр байх нь тийм буруу зэгтэл биш боловч дэлхийн нийтийн тэр агуулгыг бас анзаарч тэрлүү бас одоо чиглэх нь бол хожим нь гэх юм уу та үр дүнтэй л гэж ингэж бас хэлхий үсэж дээ. Тэгээд яг өөрөө хэр зэрэг энэ баярыг мэдэрдэг вэ гэдэг үрч асуултанд хариулах юм бол ер нь Мартин Амны өдрөөр дандаа л тэр бусдын эрхийг хамгаалах, бусдад туслах, дэмжих Мартин Амны арга хэмжээнүүдийг зохион байгуулах үүргийг л дандаа хүлээж бусдыг баярлуулах үүрэгтэй л дандаа Мартин Амныг өнгөрөөдөг төө. Тий. Та гэр бүлийнхнээ танилцуулаач. Манай гэр бүл одоо дөрвөн хүүхэдтэй, хоёр охин, хоёр хүүтэй. За, хань маань цахилгааны инженер салбартаа бас одоо олон жил ажилласан. За, тэгэд ер нь одоо хүний амьдралын гол утга учир гэдэг бол хүний энэ амьдралын цагаа зарж сэтгэлээ чилээдэг зүйл бол гэр бүл ялтж байхгүй. Нийгэм талаас харах юм бол нийгмийг бүрдүүлэгч анх шатны нэгж тий. Тэр төр нийгэмд болдог бүх юм тэр гэр бүлийн орчинд болдог учраас анх шатны нийгч гэж авч үздэг. А нөгөөдлөөс хувь хүний хувьд лөө босоод л маргааш өглөөг ухтах хүртэл тэр үнтэй цагаа зарцуулж байдаг гэр бүлийн юм. Тэр би бол бас их гэр бүлтэй амтай хүн гэж өөрийгөө боддог боломж цаг хугацаа
гарах юм бол гэр бүлтэйгээ ойрхон, гэр бүлтэйгээ хамт байхыг эрмэлздэг. Аав ээжийнхээ үргэлжлэл болоод үргэлжлүүлээд үрүүхт маань бидний үргэлжлэл болоод ингээд одоо энэ хүний амьдралын утга учир хүн чинь 100 наслтгүй шүү дээ. Тэр утгаараа одоо эргээд ингээд харахлаэр дөрөв хүүхэд маань аль хэзээний одоо 8 аччицтэй болоод манай гэр бүл их тийм том одоо тий гурван үе амьдарч байгаа ийм одоо том гэр бүл болсон байна. Тийм учраас улам бүр л одоо гэртээ цаг гаргах шаардлагатай. Сая одоо коронавигийн үеэр үнэхээр одоо эмээг ихийн үүргийг маш сайн гүйцэтгэж. Тийм, тэгээд одоо анхудаагаар л одоо хүүхдүүдтэйгээ тийм их олон хоногор хамт байж, зарим нь одоо шууд хүүхдүүд маань ажилтаа учраас таир гэрт байж байгаа юм чинь хүүхдүүдэд авчирд өгч ийгээд анхудаагаа бас одоо хүүхдүүдтэй аччихсан нэрийгээ ер нь бас яаж төлөвшөж хэн болж байгаа юм, хэн бас юу хийдэм байна, одоо бас юу сонирхт юм байна, ямар хүүхэлтэй кино хүртэл үзтэм байна гэдгийг анхудаагаа мэдэрсэн сайхан юм өдрүүд өнгөрлөө. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байна. Таны хувьд ямар үг хэлдэг вэ? Санаа зүв бол заяа зүв гэдэг үгийг ерэн ээж аваса уламжлаад өнөөдөр хүүхдүүдэд ч гэсэн энэ үгийг уламжлуулахыг хүсдэг. Энэ бол миний магадгүй амьдралын маань одоо өөрт энэ дотор хүн дотор маань суусан зарчим. Тэ ер нь санаа зөвтөл байх ёстой. Та багада ямар мэдрэгчтэй болно гэж боддог юм бэ? За би чинь ерөөсөө яг мэдрэгчлээ ер нь 3 дугаар ангитай сонгоол тэгэл одоо тэр мэдрэгчлээ эзэнсэн багш. 3 дугаар ангитай Ховд аймгийн 10 жилийн 2 дугаар дунд сургуулийн 3-р ангийн онцлогт нь цогцлмаа. Мартин Аймнер одоо өнөөдөр нэрээ ярил маш гоё сэтгэв юм биш. Миний сайхан ээж гэдэг зохион бичлэгийн уралдаанд ангиараа манай ангийнхан оролцоод тэр үчи одоо 40 жилийн өмнөх би баг процесс ярих гэж байна шүү дээ. Тэр уралдаанд улсын уралдаанд 3 дугаар ирэцлээд би анх удаага Ховд аймгаас хүүхдүүдийн үеийнхнийхээ дундаас ололсын хүүхдээ найрамдалсан дамрах эрх юм бичгээр шагнагдчихсэн. Тэр миний сайхан ээж гэж ээжийнхээ тухай бичсэн Мартин Аймны зориулж бичсэн улсын уралдаанаар цогцлмоо гэдэг хүн нэгдээд тэгээ би нутгаас анх удаа гарч гэр бүлээс анх удаа гарч найрамдал гэдэг цусланд очиж амрахтаа яг одоо тэр найрамдлын багш нарыг хараад эн ямар авьяастай хүмүүс энэ хүмүүс одоо ингээд тусгай хүмүүс юм шиг сумдуудаас ирсэн хүүхдүүдийг яаж гэдэг зохион байгуулж яаж ингэж хооронд нь найзлуулж яаж ээж аавыг нь орлож зааста багш болно гэж 3 дугаар ингээд найрамдалд амарч байхдаа багшийнхаа мэрэгчлийг дотоод сэтгэлдээ сонгосон. Тэгэл яг өнөөдөр хүртэл сургуулаа төгсөөд Орсын улбооны улсын Эрхүү хотын багшин дэд сургуулийг түүхийн ангийг төгсөж. Тэгэл одоо мэрэгчлэрээ тэгтээ харамсалтай нь хайртай мэрэгчлээ сонгосон боловч яг мэрэгчлэрээ шохоо бариад хичээл заасан багшилсан хугацаа маань баг. А гэхдээ үргэлжид одоо хүүхэд залуучууд эмгтээчүүдэд тэр багшийнхаа мэрэгчлийн давуу талаар аливаа юмны мөн чанар утга учирыг ойлгуулах гэж улс төрд ч гэсэн улс төрийг одоо залуучуудтай ойлгуулах гэж энэ багшийнхаа мэрэгчлэр л одоо өнөөдөр хүртэл ажиллаж ирсэн юм аа. Хожим ч гэсэн одоо төрийн сайдыг бас сонгосон мэрэгчлэх ачаар л хийсэн л гэж ингэж боддог. Олон нийтийн төлөө маш олон жил ажиллалаа. Таны хамгийн үнэт зүйл юу вэ? Гэр бүл, ээж аав. Ер нь тэгээд одоо ээж аав байхгүй бол өнөөдөр цогцлмоо байхгүй. Ээж аав минь сургасан л та. Ер нь манай аав эрчим хүчний инженер Ховд аймгтаа эрчим хүчний өндөр цэдэн бол гэдэг нэртэй. Аав ээжээс бас өвлөж авсан тийм авьяаста үн гэх юм уу да манай аав их тийм нөгөө нэг айлын гэр бүл болоход нөгөө найрын ахлаач гэж хийдэг. Маш олон хүмүүс аав чинь бит хоёрыг гэр бүл болгож өгсөн шттэ гэж одоо ч гэсэн ингээл нутагт очиход танаа манай найрыг найрын даа байлаа гэд ингээл ярьдаг тийм өрөөл магтаал хэлдэг үгэнд цэцэн ийм сайхан хүн байсан. Ээж маань тэврийн жолооч Ховд аймагт цөөхөн хитгэн эмхтэй жолооч одоо байсны нэг нь сүулдэ машина барьха болоод тэврэг удирдах газар та миний ээж диспетчер хийдэг байсан. Тэгэхээр гэр бүл гэдэг бол үнтэй. Шүүмжлэл ер нь та өөрөө яаж хүлээж авдаг вэ? Шүүмжлэл яг миний амьдралд бол би маш чухал байр суурь өнөөдөр хүртэл эзэлж ирсэн. Би магтуулахаас илүү шүүмжлүүлэх дуртай. Ягд гэвэл олонний өмнө хариуцлага хүлээж одоо төрийн дунд анхан одоо төрийн захиргааны
одоо дэд байгууллага удирдах ажиллахтаа магтаал сонсоод байхаас илүүтэй за энэ хүн намайг юу гэж хэлэх нь таалагдахгүй юм юу байгаа юм бол шүмжилж байгаа тал нь юу байгаа юм бол гэдгийг илүү сонирхож авчиж өнөөдөр өөрийнхөө тэр буруу талаас тэгээ манаа авч гисэн одоо хэлдэг байсан. За миний хувьд одоо ингээд цаашаа бас одоо карьер хийж одоо бас тэ хүмүүсийн өмнө хариуцлага хүлээх гэж байгаа бол магтаалаас илүү шүмжлэл тайртай байгаараа гэж хэлдэг байсан. Би яг тэрийг өнөөдөр зарчим болгодог. Одоо ч гэсэн би янз бүрийн мэдээ пост хийчихэл доор нь явж байгаа. Комментууд дотор сөрөг коммент юу вэ? Намайг хүн бас аль өнцгөөс яаж харж байгаа юм? Тэрэнд нь би бас яах ёстой вэ гэдэг илүү тийм хандлагыг бол өөртөө бас би энийг бас зөв юм болов уу? Магтуулахаас илүү шүмжлүүлэх нь надад илүү үнц нь болж үлддэг. Миний юмыг харах үнцгийг нээдэг. Хүн энэ амьдралдаа яаж явах нь юунаас шалтгаалх вэ юу? Өөрөөс шалтгаална. 100%. 100%, бүр 200% өөрөөс шалтгаална. Та амьдралынхаа хамгийн сайхан ажралтай мөчөөс хуваалцаж. Аав ээж хоёртойгоо элэг бүтэн айлын одоо том охин. Тэгэд би нэг зүйлийг ерөөсөн мартдаггүй. Нөгөө ганцхан охин гээл намайг эрхлүүлдэг. Тэгэл 9 сарын 1-ний хичээлийн жил эхлэх болохоор миний цүнх шин, миний бүх хувцас шин байнгутал манай эрэгтэй дүүнэр маань яад ганцхан анагийн Энэш бүх шин юм өмсөд бид нар нэг нэг эмийг өмсдөг юм бэ гэж хэлж исэн. Тэр одоо элэг бүхтэн байсан дур зураг бол хамгийн гоё доо. Та хүн ер нь хэр сайн таньж чадчих. За би хүн танихыг бас л яг одоо өөрийнхөө амьдралаар туулсан тэр их одоо ачаалал авч үзэж те сайн муу ер нь худлаа хуурмаг янз бүрийн хүмүүстэй таарч явах тэр үеэсээ ерэн хүн таньдаг гэж би боддог. Яг гэвэл ер нь монголчууд тэр дундаа хүн танихыг авьяастай. Би тэгж боддог. Яг гэвэл хүнтэй ер нь ялангуяа багш хүний мэрэгчлийн онцлог бас байдаг. Ер нь хоёр үгнээс л хүнийг таньнаа. Ер нь танина. Өнөөдрийг хүртэл одоо цэслмаг найзаа нөхрөөгээ түшээд явж байгаа хүмүүс дотор буруу таниад гол дуртал маань гомдоогоод ингээд явцсан хүмүүс бол ер нь ховор. Стресс нь тэр болж байна. За стресстгүй байлгүй байх уу? Огт стресстгүй хүн ялангуяа өнөөдрийн нийгэмд бол байхгүй шүү дээ. Тийм учраас стресстгүй байна. Гэхдээ ихэвчлэн стресстгүй юу байдаг вэ гэхлээр нөгөө хүсээгүй, бодоогүй тийм хариултыг, тийм одоо мэдрэмжийг амьдралаас авах үедээ л хүн стресстэй юм билээ. Түүнээс биш ажиллаа бодоод стресстэй дэнтер бол байхгүй шүү дээ. Ягаад гэвэл хүн ажлыг чадна гэд хүмүүс итгэл өгсөн л байгаа бол тэрийг чадахгүй байсан ч чадахын төлөө хийх ёстой гэдэг нь амьдралд манд барьдаг зарчим. А ямар үед стресстдэг вэ гэхээр итгэсэн найз манд урам хуулагч байдаг юм уу те нөхөр маань магадгүй одоо дүүнэр маань дотроос одоо те амьдрал ахуйтайгаа холбоотой асуудал гаргасан тийм нөгөө хүний сэтгэл зүрхэнд асуудал хүрсэн үед л хүний стресс үүсдэг юм байна гэдгийг би мэдэрдэг. За хоёр дахь том стрессийг хүн юунаас авд юм бэ гэдгийг би сая 6 сарын өмнө мэдэрсэн тэр юу гэхээр хүний эрүүл мэндийн асуудал. Хани маань өвдөх үед бол тэгэл амьдралын үнц нь мөн чанар одоо тий эренб дараа гэдэг бол ер нь тэгэл хүний ер нь бодож байгаагүйгээр өөрт бол ер нь бэлэгдтгэл юм байна лээ. Танд таагүй хүмүүс хэр олон байдаг вэ? Байдаг гэдэгт би огтхон ч эргэлцдэггүй. Яг тэгвэл би доллар биш бүхэн таалагдах юмсгүй шээ. Бас төрийн удирдах ажил дүүрэг удирдах явлаа хотын орлогчоор ажиллаж илээ. Лусралтын сайдар ажиллаж илээ. Ядчил нэг асуудал одоо тавилаа гэхэд тэр асуудлыг шийдүүлэх гээд 10 одоо аж ахуй нэгжт гэдэг юм 10 иргэн санал тавьсан байхаа гэхэд сайд нэгэн дээр нь л шийдвэрлэж гаргадаг. Үлдсэн 9 санал өгсөн хүн гомдол үлддэг. За бүр голдоо ортол одоо хараа зүхэд явдгуумаа гэхэд тэр үед миний асуудлыг шийдээгүй шүү дээ энэ хүн гэдэг хүний гомдол бол үлддэг. Тэр утгаараа амьдралд дандаа үлгэр шиг сайн сайхан баяр баясгалантай мэдээгээр амьдралын өдөр бүр үргэлжлэлтгүй шүү дээ. Тэгэхээр таагүй бүр одоо би тэгтээ нэг юмд бол итгэдэг. Юунд итгэдэг вэ гэхээр би хизээч ямар нэгэн хүнийг би голтол нь ортол нь гомдоогоогүй гэдэгтэл итгэдэг. Ягаад тэгэхээр хүний гомдох тийм үйлдэлийг хүн өрөл хийх ёстой учраас ядаж асуулын шийдэхгүй маа гэхэд тайлбарлаад зүг ойлгуулад сайхан сэтгэлтэй энэ хүнтэй салах юмсан мутахгүй байх юмсан гэж. За магадгүй улс төр гэдэг утгаараа өрсөлдөгч норч гэдэг юм уу
гомдоо тараац хөд явдгийг бол үгүйсэхгүй. Гэхдээ аль болохоор би хүнтэй ирэн өнөөдөр хүртэл муудалцахгүй юмсан. Хүнт муу үг хэлэхгүй юмсан. Хэлмээр байсан ч тэр үгийг тойруулаад зөөллөөд хэлчих юмсан хожим нэгэн цагт миний тэр зөөлөлч хэлсэн үгээр өөрийнхөө алдаа хүн ойлгоод авчаасаа гэдэг тийм нэг багш хүний бас нэг тийм дадал хэвшил арга зүй надад байдаг байж магадгүй. Энэ арга зүй ч магадгүй буруу ч байж магадгүй. Зарим хүн шүүмжилтийн надыг чи одоо бас хитрхи зөөлдөөд байна гэд. Ялангуяа би яг ээж маань 49-ний жил дээр өнгөрөөд аав маань 5 жилийн дараа удахгүй бас дөнгөж 50 гараад яваад өгсөн. Тэгэхэр чинь ингээл 5 дүүгээ нэг ганцхан команд тархинда хийцсэн. Одоо энэ 5 дүүг би л харна. Надаас өөр хайрлах хүн байхгүй. Надаас өөр өрөвдөгч хүн байхгүй тийм болохоор. Тэгээ хитрхи бас дүүнэр ихе урдуур орж бас нэг хэсэг цаг хугацааг би баг амьдрах чадваргүй болтолно тий. Одоо хоолтой байна, унттай байна, махтай байна уу тий. Яаж ийн гэл. Тэгээ сүулт нь тодорхой цаг хугацаа өнгөрсөн хань маань ч гэсэн надад хэлжсэн чи хитрхи л урд нь ер нь биеийн даалгаад хаяад үзүүл надуул чинь хүмүүс учраас амьдраад явна гэсэн гэтэл амьдрлий яг жамаар дөрхөд үтсэн бүгдээрээ айгүй мундаг явчихсан. Тэнгүүд би бас ойлгочихсон л та нэрээ бас тийм хитрхи зөөлхөн байх. Хитрхи одоо бас хүний урд уур орох гэдэг бол бас сайн зүйл бас биш юм байна. Сайн үйл бас биш юм байна гэдгийг ойлгоод ер нь одоо балансын одоо тааруулах тэр арга барилыг бас амьдралын одоо яг юу гэдгийг практикаас олж авсан. Энэ улс төр гэж ер нь юу юм бэ? Том агуулгаар наваад ябвал энэ улс орныг удирдах урлаг. Аа муу жижиг агуулгаар наваад үцэх юм бол улс төрчдийн тэмцэл, хов хүмүүсийн тэмцэл. Улс төрчд нь ёс зүйтэй сайн байх үедээ улс төр ойлгомжтой зөв урагшлаад одоо ёс зүгээрээ ингээд сайхан явна. Аа улс төрчд нь ёс зүгүү төлөвшлгүй байх юм бол ер нь нөгөө хөлөө жилцэл бие винтэгээ үзэлцээр ятал ус төрийгөө ус төрчт нь дагуулад ингээд одоо мом харагдулж байгаа ийм төр зургийг өнөөдөр энэ тоон дотор нь ороод бас харж байгаа. Хэрвээ надад боломж бололцоо одоо юу гэдэг орон зай байх тэр цаг хугацаанда бол ус төрчдийн зөв төлөвшөлд анхаарах юмсан. Залуу одоо олон залуучуудыг зөв өнцгөөс нь ус төр дагуулах юмсан. Тэрэнд нь нөлөөлөх юмсан, үгээ нэмэрлэх юмсан, чаддаг зүйл бол үлгэрлэж харуулах юмсан. А яг энэ ч утгаараа Сүхбаатар дүүргийг удирдах захта хотын орлогчоор ажиллаж захта боловсролын одоо сайдаар ажиллаж захта ер нь удирдахч хүн гэдэг бол улс төрч хүн гэдэг бол өөрийнхөө манлайлалаар ярих гэж байгаа зүйлээ олон давтан ярьж үлэг одоо тий болгох биш нэг л үйлдэлээрээ ядаж цагта өөрөө ирчдэг. Улаа цагта эхэлчдэг. За одоо ажил төлөвлөн гэхээр яад юм бэ гэдгийг өөрөө хийх гэж байгаа ажлаараа төлөвлөөд харуулчихдаг. Аа нэг ажил эхлүүлсэн бол түүнийг заавал үр дүнгийн тооцооч дуусгах. Дараагийн ажил руу шилжиж орох. Ажлаа төлөвлөхдөө эренблэх. Аль нь одоо олон хүнд илүү ач холбогдолтой юм бэ? Түүнээс биш нэг одоо найзынхаа ч гэдэг юм уу нэг хүний та энийг шийдэд өгөөч гэсэн асуудалтай ач холбогдолт өгнө гэхээс илүүтэй. Аль асуудал эхэлж шийдэгдчихэж дараа дараагийн олон асуудлыг суур болох юм бэ гэдээ ингээд өөрийнхөө манлал өөрийнхөө үлгэрлэлээр өөрийнхөө хэмжээнд энэ цанд би мундаг гэж хэлж байгаа юм огт биш шүү. Өөрийнхөө яг тэгэхээр 30 жилийн миний энэ улс төр нийгмийн хүрээнд харилцаанд орсон асуудлыг 30 жил зарцуулж ижил хүн ойлгоно. Хүн тийм үнэт зүйлийг олж авна. Тийм учраас би 30 жил зарцуулсан учраас бас энэ үгийг хэлэх эрхтэй. Түүнээс биш өнөөдөр дөнгөж оюутны ширээнээс орж ирчээд 30 жил зарцуулсан хүнтэй одоо юу гэдгийг цээчний пангаар мэтгэлцээд маргаад эсвэл одоо юу гэдгийг нэг гоё сайхан үг хэрэглээд их оронч болцдог ч юм уу те улс төрч болцдог юм гэж бол байхгүй. Тийм учраас цаг хугацаа хүн худалдаж авч чаддаггүй. Цаг хугацаагаар болж авсан тэр үнэт зүйлийг хүн өөрөө харин бусдтай зөв үлгэр болгож ингээд бусдтай шеэрлэх, бусдтай хуваалцах гэдэг бол ус төрч хүнд номер 1-т байх ёстой зүйл гэж. Харамсалтай нь өнөөдөр зүгээр тийм дүр зургийг баг хараад би мэдэж байна. Та нар тэхгүй гэдэг үг хэлж байгаа. Зарим одоо ахмад улс төрчдийнхээ өмнөөс ингээд хилээд өгөх хэрэгтэй. Өөрөө үлгэрлэх хэрэгтэй. Өөрөө буруу үлгэрлэж яагаад энэ үгийг хэлдэм болоо гэж
боддгоо нөхөхгүй л чи бас. Таны төвчөд хамгийн хэцүү зүйл юу вэ? Уралт шаралтыг төвчөд чаддаггүй. Тий. Яагад гэвэл хүн нэг арьсан дур нэг л мөн чанартай байх ёстой. Өөрөөрөө л байх ёстой. Мундаг болгоныг дурих гэх юм бол цогцлон алга болно ш. Тийм учраас миний мөн чанар юу байгаа юм? Тэрийгэ өнгөлөөл, одоо өнөрт зүйлээ өнгөлөөл, өөрийнхөө тэр өнтэй болгоныг өнгөлөөд тэрэндээ тууштай байгаад. Гэхдээ заавал ч одоо юмны оргилд бас хүрэх албагүй ш. Байгаа үедээ, байгаа цаг үед, байгаа орчин тэгэд надтай харилцдаг хүмүүс дотроо л би өнтэй цэнтэй байх нь чухал болохоос хорвогийн бүх хүмүүс таалагтах гэд явах юм бол ер нь утга учраа алтнаа л гэж ингэж боддог хүүхдүүдтэй ч гэж ингэж хэлдэг. Мөн чанартай, зүв бай, тэ? Бусдыг хүндэл, бусдыг хүлэн зөвшөөр, бусдаас илүү чи заавал илүү байхаа л бүгэ гэдэг энэ үзэл бодлыг ойлгоол гэж ингэж одоо хэлдэг. Бас нэлийн төвчээртэй устгах юмтэчүүдийн нэг юм болов уу гэж би хөөдөө боддتي. 12 тэрбум асуудал байгаа шүү дээ. Энд дэр их л төвчээр зааж байна та. Дуурахгүй л байгаа гэж байна. Тэгэд энэ талаар бас нэг нэвтрүүлэгт маань хуржаж оролцож байгаа юм би бас танаас асууя гэж бодож байлаа. Одоо энэ баяр өдөр жоохон яаж болох юм уу та? Зүгээр би хариулт бас өгье гэж бодож байна. Яагаад тэгэхэр уласаал байж байгаа л ингээд хөвлөлэр гарч ирэл. Тэгэл нэг гарч ирэхээр маш олон сайтуудад зэрэг байршаал ингээд явдаг. Яг үнийг улс төртөө холбоод одоо хардлаг үтгэлэгч гэсэн. Ер нь зүгээр би өөрөө ч асууж байгаа үнцэг надад үнэхээр энэ чухал байна л та. Ягаад тэгэхэр нэг тийм худлаа юм дээр би тайлбар өгч ерөөсөө энэ улс төрийн 30 жил явж байгаагүй. Сүхбаатар дүүрэгт байхад бас л одоо нэг ицсэн уусан гэж ингээл ярьдаг. Одоо ингээл нэг юм тэгэхээр хэрвээ би идээ дууцсан байсан бол цааш нь цогцломог ахиулаад дэвшүүлээл яваад идэг тим механизм тэр тим төрийн одоо ёс зүгэж байхгүй шин. Тэр нь нотлогдсон бол бүрч байхгүй. Энэ чинь хууль хяналтын байгууллага гэж байна. Тийм учраас би ер нь худлаа юмд нэг тайлбар өгөөл ингээл одоо ягаад гэхээр тим юм хийхгүй гэдгийг тим хийх боломжгүй гэдгийг мэддэг орчин аянда байдаг. Төрийн улаас сайд нэг тендер л үг оролцоод яваад ах болцоо бол ялангуяа сүүлийн жилүүдэд бүр байхгүй ш. Ягаад гэхээр бүх тендер цахин болцсон. Нөхөр манч надад айгүй хатуу хэлдэг. За үдийгөөс төдий үртэл чи 20-30 жил улс төр хийж явчаад хоёрын хооронд төрийн сайд хийж явах явцтай нэг алтар хэдэн төргөний асуудалд чи орооцлоо за. Хоёр одоо те хонохгүй хоосон хонохгүй хоёр идэхгүй энэ амьдрал чинь болж байгаа шүү. Тэгээ хүн юугаар ялгардаг вэ? Шунлаар ялгардаг. Чи тийм шунах сэтгэхгүй уласаа надад ээж аваас маань суугаагүй энэ амьдралдаач нөхөр бит хоёр үр хөхтөдтэй ерөөсөө суулгаагүй. Тэгээ зарим хүмүүс нааг шөөмжлөлтэй зургт мургатаар гарахтаа наад нэг ус толгоо өмсөн зүснээ анхаарах нь. Би бүр юм хөтөвнийхээ ч хувьд энэ дэр асар тутагталтай хүн. Тэгэхээр тэр нөгөө нэг хүний өөрийн үнэт зүйл одоо юу юм бэ гэхээс тийм тий өнг төрх тийм юмд би ерөөс ачаал бүтэл өгдөггүй мөн чанарт. Яг ямар байсан тэрийгэрэл бай. Тэ тэрийгэрэл чи дуусах хэвээр гэж ингэж өөртөө хэлдэг учраас би бүр одоо юу гэдэг юм хэрвээ нэг жоохон одоо сэтгэхүүч юм хандлага тийм байсан бол би чи дүүргийн засаглал хийж явлаа, хотын орлогч хийж явлаа. Газар одоо зөндөө л олон газар та зөндөө л олон бизнесэр ядчлаг 8 нэрийн барааны дэлгүүртэй байна үст тэ. Тим юмд юусэн ачаал бүтэл өгч яваа шудраг яг одоо төрийнхөө одоо цалингаар тэгэл одоо гэр бүлийн хүүхдүүд маань одоо хүссэн ч хүсээгүй цаг үед байгаад дөрвөн дөрөв хүүхдээс маань одоо бизнесийгээ явж байгаа хүүхдч маань ч байна. Тэд нар маань одоо энддээ суралцаад явагдаа. Би тэр энийгэр бол ерөөсөө яг төрийнхөө ажлын шугамар л өнөөдөр хүртэл явсан. Тийм учраас мөн чанар маань одоо үнэхээр тийм тендер авах тэр тусмаа юу гинвэ? 12 тэрбум гэдэг чи одоо мэдгүй тэр тоог би юу гэдэг юм. Төрийн сайд байхдаа одоо хэдэн 1.3 их 80 төгрөгийн одоо төсвийн захирагч байлаа. Үнэхээр баримт нотлохоор тийм байдаг бол хуулийн байгууллагын шалгаад тэрийг нь тогтоогод аль эрт надтай хариуцлага ажлуугад 2 жил болж байна шээ. Тоцсон байна. Тийм учраас энэ бол бас л улс төрийн үнцгийн л зүйл байгаа. Тэгэхэд би нэг тийм хийгээгүй учраас араас нь гүгээл тайлбар хийгээл тийм шүүгүй шүү гэх. Гэтэе нэг эмийг бас анзаарсан. Зарим үе тайлбар хийхгүй бол тэр нэг гарааш тавьж байгаа материалыг харахлаар
нэг хүмүүс харахаар итгэл өмшил төрхөөр ингээл нэг улаан бал малаар зураал ингээл нэг амир үу эн чин гарын үсэг нь байж байгаа юм байна штэ гэхээр гэтэл яг одоо дотоод материалын үзэхлэр тэнд би оролцоод тэр асуудлыг шийдээ тэгээд юу гэдэг улсын 12 тэрбум цогцолмоо авцсан бол тэр 12 тэрбумаар баригдах байшингууд баригдахгүй байх хэрэгтэй байсан. Барилга юмнууд нь хийгдээд явж байгаа ажил учраас ингэж ялгад хүмүүсийг нөгөө мэдхгүй дээр нь одоо улбаалч гэдэг юм уу да нэг ийм пиарын юм цэцэж байгаа нь бол яваргүй л дээ. Тэгтээ би хэн энэ мэдээллийг өгсөн байна? Хэн бичүүлч вэ? Яач вэч вэ гэж юусоо явдггүй бас их сул талтай. Тэгэл худлаа юм чи ингээл хайчдаг. Зарим нэг юмд бас тайлбар өгч явах нь зөв юм байлаа гэж би бас бодож байгаа. Тэ. Таны амьдралд хамгийн хичжсэн тохиолдол. Өөрийнхөө өмнөөс ичнэ гэхээс илүүтэй хүмүүсийн өмнөөс ичих гэдгийг бол үнэхээр сая төрийн сайд хийхдээ бол би бас мэдэрсэн. Ямар ч төрийн дээд албан тушаал хийх чадваргүй тэ ямар ажил хийж байгаагаа ойлгохгүй мөртлөө сайдынхаа өмнөр орж даргын дүрд одоо бүр нэг мундаг хүний дүрд орж би өнөөдөр одоо жил 3 сарын сайдын албыг хийхдээ хөдөө явахдаач би ганц туслахаал дагуулж өөр илүү дутуу хэнийг ч авч явахгүй. Гадаад явахдаа хөвлөлийнхээ ганц төлөөлөгчийг заримдаа дагуулж явна, заримдаа дагуулж явахгүй. Тэгэхэд ингээл 3 4-өөр нь дагууллаал ингээл тэр чин цаана төсвийн хөрөнгө мөнгө те. Гэхдээ тэгэл одоо яд жил очил зочид буудал гэтэл одоо очисон хүний тоогоор хөрөнгө мөнгө. Би ерөөсөө тийм тэр үтэл хөдөөгөр одоо 17 аймагаар явж амжсан. Сайд иж захта. Тэгтээ би нэг ч аймгийн даргаыг яваад очно очих газрынхаа хаягийг хэлээрээ би тосуулж огтуулж авахыг хүсдэггүй. Яг тэр өөр амар тийм ичмээр. Одоо яагаад ингэдэг нөгөө юу гэдгийг нөгөө нэг өөрийн тархин дотор байхгүй би болох ч гэдэг юм уу ийм зүйлийг ингээ хүн дээр харахлаар өмнөөс нь бүр үнэхээр ичих чадахгүй мөртлөө чадж байгаа юм шиг байдаг хүмүүсээс л ичдэгтэй би. Амжилт гэж ер нь юу вэ? Амжилт гэдэг бол миний хамгийн энгийн ойлголтоор бол зорилгоо биелүүлж чадж байгаа нь хүн том амжилт. Яг тэгэхэр хүн заавал одоо том зорилго биш. Миний амьдралын зорилго жишээлхэд одоо заавал их хурлын гишүүн байх, сайд байх ерөөсөө байгаагүй. Би өөрөө өөртөө үнэнч байх зорилгоо л биелүүлсэн. Тэрийг мань хүмүүс үнэлсэн л гэж боддог. Тийм учраас амжилт гэдэг бол өөрөө өөрийнхөө өмнө тавьж байгаа хүнд туслах байдаг юм уу те дэмнэх одоо юу л байдаг юм тэр болгоных бол арт хүн заавал хүмүүс баяр хүргээ чи амжилттай байш үү гэсэн болгон бас амжилт биш ээ өөр өөртөө үнж байгаа л энэ амьдралтаа сэтгэл хангалуун амьдралынхаа юу гэдэг яг одоо миний хүүхдүүд жишээлэхэд одоо ингээд зүв байж байгаа нь л миний амьдралд хамгийн том амжилт ягаад тэгэхээр би нийгмийнхээ өмнө ажил ал мэрэгжил эзэмшээ трийгэрээ одоо төрдөө ямар үр төлөс төлөх ёстой тэрийгээ би ажил хөдөлмөрөөр харуулчих шин. Гэтэл хүм болсныхоо хувьд миний хамгийн том амжилт бол хүүхдүүдэд зүв байхыг хараад хүүхдүүдээ одоо дэвшээ те явж байхыг хараад хүүхдүүдээ хүмүүст үнэлэгдэж байхыг харах. Эргээд хүүхдүүд мань өөрийнхөө хүүхдүүдийг зүв явуулж байгааг харах бол яг ээж хүний хувьд одоо үнэхэрийн хамгийн том сайхан амжилт. Боловсролын сайдын ажлаа авчаад өөртөө асуулт тавьсан л та. За мэрэгжлийн сайд ирлээ гэд одоо нийгэмд хүлээлт байна. Чи яг юу хийх вэ? Тэгэд би нэг хит хитэн зүйлийг бас хийсэн гэж бодож байгаа. Нэгдүгürt нь 30 жил боловсролын систем дотроо сайн явж байгаа юм уу, явж байгаа юм уу, үнэлгээ хийгээгүй, ирсэн сайд болгон туршилтын одоо тэ цөм хөтөлбөр одоо юу гэдэг системч гэдэг юм уу тэ ингээд явдаг. Тэгэхээр ер нь яг 30 жил энэ олон туршилтанд Монгол хүмүүс орж яваад сайн юм болсон юм уу, муу юм болсон юм гэдэг системийн хин төвшөнд нэг Азийн хөгжлийн банкнд яг тухайн үед санал тавиад 600 мянган доллар гэдэг чинь бас бага мөнгө биш. Маш том хөрөнгө шийдүүлээд ажил ажлын мэрэгжлийн багш нарыг тэнд нь оруулад удирдах ажилтан ер нь бүх шатных хүмүүсийг оруулад ингээд ажил хийсэн байна. Тэгээд энэ маань 2.5 жил хийгдээд саяхан энэ үнэлгээ дуусаад боловсролын яамд гардуулж өгчлээ. Энэ бол одоо маш том. Би бол маш том дүр зур гараад ирсэн гэж бодож байгаа. Тэгэхээр бид нэр системээрээ одоо нөгөө эмчээр аваад үсэх юм бол хатгаатай хүнийг ханад дүнгэж хүрч ийнэ гэж оншилч болохгүй та адилхан системтэй оншилгоо хийж ягаад тэгээд одоо өстой нөгөө мисс цас хийхээр байна уу? Им уга зүгөр болчихоор байна уу гэдэг шиг
оншлох хэвээр. Энэ бол нэг хийсэн том. Хоёрдугаарт нь маш чухал юм. Би мэрэгжлийн хүний хувьд, ирсэн хүнийхээ хувьд одоо юу хийх юм бэ гэхлээр энэ багш нарынхаа асуудлыг авч үзэх цаг болж. Боловсролын системийн муу байгаа гэж иргэдээс ирж байгаа шүүмжлэлийн гол цөм бол багш нарын мань чанарт байна гэд. Тэгэхээр энийг яхийн тулд яаж сайн багштай болох юм бэ гэхээр бас системээр нь авч үзээд яаж багшаа бэлтгэж байгаа юм бэ гэдгийг судлаад үзсэн чинь хувийн ихтэйд сургуулиуд улсынх нийлээд 48 сургууль багш бэлтгэж ирсэн. Юу гэсэн үг юм бэ? Тэгээ хөтөлбөрүүдээ наваад үтсэн сайн чанартай олон улсын стандартын төвшөнд гэдэг юм уу? Монгол улсын одоо багшийн их сургуулийн багш бэлтгэж байгаа төвшөнд сургалтын хөтөлбөр нь хүрч байгаа сургууль байхгүй. Тэгээ хувийн сургуулиуд зүгээр л одоо ингэ. Тэгтэл бид нар социализмын үеийг аваад үцэх юм бол сайн багштай байсан учраас хүүхдүүдийн сургалтын чанар сайн байсан гэдгтээ хинч марахгүй. Юу ч хэлэхэд энэ үхлэр ганцхан багшийн дэдэл багшаа бэлтгэдэг гэсэн бохгүй юу? Тэгээд сайн багш гардаг. Аз бүр элсэж орж байгаа багш хүүхдүүд нь хамгийн түрүүлээд баг онд сурлагтнууд нь багш багшийн сургуулийг сонгодог байсан чи одоо ангаахт ороод шүтээст ороод тэгээд бүр одоо дун 50-ын хүүхдүүд. Тэгэхэр чи бид нар 10 жилээ дунд сурцсан хүүхдийг хожим чи хүүхдийнхээ багш болно гэж төсөөлдөө. Систем маань ингэ нурцсан байгаа. Одоо ажиллаж байгаа багш нарыг би муу гэж хэлж байгаа юм биш. Энэ цаа. Систем маань ингээд өөрөө уналтанд орцсон байгаа хөөх. Тэгэхээр хамгийн түрүүлээд боловсролын системийн босгох ажлыг юунаас эхлэх вэ? Яг энийг олж хараад яг энэ дээр ажиллаад энэ олон одоо багш бэлтгэж байгаа хөтөлбөрүүд дээр анализ хий. Багшаа бэлтгэдэг критерий өндөр болгоё. Ингэжээж сайн багшаас сайн шав гарна гэдэг яг тэр зөв юм руу орё гэсэн энэ ажил маань одоо нөгөө харамсалтай ажил өгсөн учраас яг хоёр дахь удаа олж харсан юм багшийн мэрэгжлийн хувьд. Гурав дахь юм тамга сайдынхаа тамга хүлээж авсан өдрөө огцор гэдэг үг сонссон сайд биш үү дээ. Яг багш нар маань гудамжинд гараад агсан цалин юм. Гэтэ үнэхээр багш нэгэ буруутгах чадаагүй. Би асуудлаас зүхтгэсээ илүүтэй асуудалтай тулахыг бас өөртөө ингээд зарчим болгодог. Бодит байдлаас зүхтээд хаана хүрэх юм бэ? Нэг цаг дээр очил мөргөлдөж ш. Багш нарыг урьсан өрөөндөө за хамтраад асуудлаа шийдээ. Бодтоо тооцоо судалгаа чи юу вэ? Нэмнэ гэхээр одоо тий сая 600-ийн цалин үг гэж шууд одоо 3-4% нэмэх бишээ. Яаж бодтоо нэмэх юм? Энд чи үе шаттайгаар тийм их потенциал нөөц эдийн засгийн чадах байхгүй та нар мэдж байгаа. Тэгэл яг ажлын хэсэг байгуулал үйлдвэрчин багш нарынхаа төлөвлөлтөд суугаад ингэсний үр дүнд зөв тооцоо судалгаа гаргалгаа юмнуудаа хийсний үр дүнд өнөөдөр 17 жил багш нарынхаа цалинг нэмэггүй байгаа. Цалинг нэмэгдүүлсэн дээрэс нь бүр тэр дундаа сөөп буюу цэцэрлэгийн багш нарынхаа маань сүлжээ. Анхудаага цалингийнх нь сүлжээ хөдөлгсөн. Өглөөний 7 цагаас оройн 7 цаг буюу хамгийн сүлд сүлчийн аав ээжид хүүхдийн хүлээлгэж өгөөд хардах хүмүүс. Тэгсэн мөртлөө ажлын 8 цагаар цалингаа авт. Гэтэл яс юм дээр 12 цаг ажиллаад байгаа юм зү. Энэ хүмүүсийн цалин гэвэл яаж нэмэх юм бэ гэл. Яг ингээд бодтоо суугаад ер нь ажиллахад бол хийсэн хүн үр дүнгээ л үзтгэл واخхой. Нөгөө ямар үр тарин тийм одоо те бууда тариа буудага хурааж авна л гэтг шиг. Яг ажиллаад тоцсон юмнуудаа гаргаад ирсэн хинч маргаж чадахгүй учраас сүбихэ багшны цалингийн сүлжээг нэмэгдүүлсэн. Салбарын сайтар ажиллаж ирсний үед би бас нэг зүйлийг нэмж тодруулъя л да. Тэгээ энэ мөн юу гэхээр энэ сүлд гараад байгаа энэ айхтар коронавирустэй холбоотой. Ер нь жил болгоны 1-2 дугаар сар томгийн дэгдэлд оргилтоо хүрдэг юм байна. Эмнэлгүүд ачаалаа дийлдэггүй юм байна. Тэгээ яг энэ жилийн хувьд бол засаг харьцангуй эрт арга хэмжээнүүдийг маш сайн авсан тийм ээ. Тэгээ сургууль цэцэрлэгүүдийг карантинлсан, хувийн хариун цэвэр одоо гар маск гэл бүхэл зүйлүүдийг ингээл арга хэмжээ авал явлаа л тэ. Үүний нэг бодтой үр дүн гэвэл энэ жилийн 1-2 дугаар сард томгийн дэгдэл дуушхны хатгалгаа харьцангуй бага байсан юм шиг бай. Тэгэхээр яг уу юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр ийм арга хэмжээ цааш ингээд явчих болохгүй юм. Цаашаа ер нь жил болгон ер нь 1-2 дугаар сарыг карантинлэх нь ашиг тийм ээ. Ер нь хичээлэхгүй болоод улирлын амралтуудыг багасгаач юм уу нэг бол хаврын төгсөлтийн жоохон хойшлуулчих юм. Ийм боломж ер нь байдаг болов уу? Ер нь
Аливаа салбар, аливаа систем гэдэг бол тухайн системээ авч явахын тулд өөрийн гэсэн онол, нүд хараач ихтэй байх хэрэгтэй. Тэ мэдээлэлтэй. Тэгэхээр нэгэнтээ давагдшгүй хүчин зүйл гэдэг юм бид нарт жил дараална л одоо тулгараад байна шүү дээ. Намагч гэсэн сайтар ажиллаж байхад сар хичээл карантинлжсэн. Тийм учраас би ажил авсныхаа дараа жил нь ямар шийдвэр гаргасан бэ гэхээр заавал тухайн үед карантинлах ямар шаардлагатай. 9-р сарын 1-нд энэ хуваар энэ хийгээд өгчөө гэж хэлээд ерөнхий боловсролын бодлогын газрынхныг ашиглуулад 9-р сарын 1-нд яг 1-р сард бүтэн хичээлэхгүй байх хуварийг яг миний үед анх хийж өгчсэн. Ингээд эрэнгүүт ээж аауд ч тэр хүүхдүүд ч тэр 1-р сард бүтэн амарна гэдгээ жилийн өмнө хичээлийнхээ хуваар дээр мэдчихэж байгаа учраас хөдөө гадаа явах гэдэг ажил амьдралаа зохицуулна тийм. Тийм учраас сая ингээд давтагдаад үнэхээр энэ коронавирус үед Монголын засгийн газар, улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, гадаад хэргийн яам, бүх аймаг орон нутгийн удирдлагууд нийслэл бүгд дээрээ эрвэх тэрвэхээрээ ер нь ажилвал бас үр дүн гардыг юм байна гэдгийг харуулж байгаа. Энд бол үнэхээр Монголын ард хүм бүгд дээрээ талархалтай байгаа. Тэгэхээр цааш нь зүгээр Монголын одоо онцлог байна, ийм байна. Жил болгоны статистикийг юуны тулд гаргаж байгаа юм? Яг өөрөө чи хүндэж байгаа энийг л олж харгаа. Жил болгон хүүхдүүдэд өвчлүүлээд байх сонирхол ямар ч эцэг ихэд ямар ч Монгол үндэстэнд байхгүй шүү дээ. Бидний үндэстэнд тэр тусмаа цөөхүүлээ. Тайл нэг том угаарч гэдэг юм хатхаагаар те 400 500 хүний амь алдаал тэврийн эдл яг осол бас хизээ гардаг вэ? Яг л өвлийн халтарга гулгаатай энэ үед хүүхдийн осол ах осол өндөр байдаг. Тэгэхээр ийм эрсдэлтэй цаг үе байгаа бол энэ менежментийг цаг хугацааны менежментийг өөрийнхөө орны онцлогт харуулад хийх бүрэн бололцоо бол байгаа. Эхний 1-2 тестүүд бол явчлаа шүү дээ. Тэгэхээр цаашлаад бол энийг яг томооны үеэр энийг эхлүүлчихэл хаадаг биш. Анханасаа төлөвлөөд явцдаг энэ туршилтыг хийх бололцоо бол байгаа гэж бодож байна. Тэгэхээр хэдийн үеэр сунгаад яаж ажиллах болохыг одоо яг энэ кейсүүдийнхээ гаргаж байгаа үр дүнгууд дээрээ суурлаад энийг төлөвлөөд хийх бүрэн бололцоотой. Тийм учраас энийг хийгээсэй гэж би бол өөртөө чинь санал нэг байна. Боломж бол байгаа. Хууль эрх зүйн хувьд ч байгаа, зохицуулалтын хувьд ч боломж байгаа. Таны хамгийн сайн хийж чаддаг зүйл нь юу вэ? Одоо бас насны хувьд ч 50 нас гарч байна. Хүний итгэлийг алдахгүй ямар ч ажил даалгасан тэр ажлыг ард нь гарах. Энэ бол миний хувьд одоо өөртөө цогцолмагийн одоо баталгаа тийм ямар ч ажил даалгасан амьдралыг хоол хийх байсан ч сэтгэлээрээ хүн хийдэг байх хэвээр. Хүний итгэлийг алдахгүй байх гэдэг бол миний хувьд бол хамгийн том зарчим. Та маш их уурлахаар яах вэ? Уураас гардаг сайн үр дүн гэж байдаггүй. Тийм уур гэдэг бол бухимдал учраас хүний хүсээгүйг хилэгдэн хийгээг үйлдэл хийгдэн. Тийм үйлдэлийг хүсээгүй үжиж гаргачаа дараа нь харамсаж суухаас чив чимээгүй болоод нөгөө талыг ч гэсэн тайвшруулад бодох боломж нь болгоод энийг би бас магадгүй яг бас л би аавас сурсан. Аав хитцээч ууртай байгаа үедээ шийдвэр бити гаргаж гараа. Амьдралын асуудал дээр ч тэр ажил төрлийн асуудал дээр ч тэр. Тэрийг би залуу хүү юм чинь бас л одоо огцомдох уурлах үе залуу байхад байсан л байж таараа ш. За тэгэл 1-2 кейсийн дараагаар за ер нь ууртай байхдаа шийдвэр гаргахгүй гэдэг аавын үг яг толгой руу орж ирж шүү. Тийм учраас төвчээд өнгөрөх хэрэгтэй гэд. Ер нь уралсан үедээ чимээгүй боллоод өөр юмд анхаарлаа хандуулад тэгээд одоо асуудлыг давж гараад ер нь бол сурсан. Тийм учраас ер нь уур гэдэг бол хүнд ер нь мэдэж байдаг зүйл. Тэгтээ тэрийг байлгах шаардлагагүй. Таны дургу үг ямар үг вэ? За одоо итгэл алдсныг л сонсох дургу дээ. Чадахгүй гэдэг үгэнд би бас дургу. Яг тэгэхээр хүн чадахыг бодох ёстой шүү дээ. Хичээх ёстой шүү дээ. Оролдох ёстой. Гэтэл чадахгүй. Тэгээ байхгүй гэдэг үгийг бити хэлж агараа гэж ээж аав хэр мэн хэлсэн. Яг тэгэр амны бэлгээс аштын бэлэг гэж хүн ер нь амнаасаа ямар үг гаргаж тэр үгээрээ өөрийнхөө үйлдэлийг одоо үргэлжлүүлнэ. Тийм л үр дүн хүн авна шүү. Тийм учраас байхгүй л гэдэг юм бол амьдрал бүх юм байхгүй. Би болгон чадна, зүтгэн болгон бүтээнэ гэх юм бол болохгүй юм ч бүтдэг. Сүүл үед зүг бичиж чадгаа байлаа. Байсан. Байла. Маргаад. Маргаад. Ингэж чинаа чинь энийг шиг байхгүй ч болсон гэдэг. Ер нь энийг заавал ингээд дахин дахин солиод оролдоод байх шаардлага юм байд юм. Аа, монголчуудын соёлын хамгийн төв үнэтэй өв бол энэ хэл.
хилний мань соёл. Эхлээ цаашаа хайрлаад, хамгаалаад, хамгаална гэдэг нь өөрөө юу вэ гэхээр энэ сургалт те сурах бичгээрээ ингээд хадгалаад, хамгаалаад авч үлдэж чадахгүй бол Монгол үндэстэн цаашаа оршихгүй, эс оршихгүй гэдэг асуудал яригдана. Тийм учраас яг уу хил зүүн хувьд ч гэдэг юм уу, найруулгын хувьд ч гэдэг юм уу, одоо энэ өөрчлөлтүүд орж байгаа. Энийг бол би бас үгүйсгэж болохгүй юм билээ. Яг тэгэхээр би сайдар ажиллаж байхдаа яг энэ үндэсний зөвлөлийнхэнтэй уулзаад ярихад юунаас болоод яагаад энэ үгийг ингэж бичиж байгаа юм бэ гэдг нь хилцүүн тайлбараараа байж байгаа. Тэрнтэй эрдэмтдтэй маргана гэдэг бол бас одоо хэцүү шттэ. А эрдэмтд маань харин энийг хувийн амбицаасаа илүү надад бас тийм анзаарчихсан. Энийг миний автор, энэ миний хийсэн ажлын үр дүн гих хандлагаас илүүтэй Монголын ард түмний үнэт зүйл өв болоод энэ хэдэн жил одоо юу гэдэг юм баг 20 жил зөвөр хадгалагдаад иржсэн гэмиг нэг хүн цолоо хамгаалахын тулд өөрчилж болохгүй байхгүй. Энэ бол болохгүй зарч. А тийм учраас Монгол хилээ цааш нь бол ер нь аваад явах хамгаалах асуудал дээр Монголын төр онцгойлон анхаарах ёстой. Хэрэглэгчт нь хинбэ гэхэр монголчууд, Монголын ард түмэн. Тэр хэрэглэгчд хаан байх ёстой. Аль нь зөв юм бэ те? Аль нь одоо буруу юм бэ? Хэрэглэгчд тэр ойлгомжтой байх ёстой. Хэрэглэгчдэд зөв зүйлийг тулгах ёстой. 200 хүн дотор ярьж байгаа монголчууд 500 дотор ярьмаар бай, 800 дотор ярьмаар тхийн тул тэр утга зохиолын хичээлийг тхийн тул монгол түүхийн хичээлийг нэмжээж өнөөдөр энэ хэл маань баялаг болох ёстой. Юунд хамгийн ихээр суралцахыг хүсэж байна та? 21-р зууны иргэн бол өнөөдөр өөрөөрө байх, монголоро байх гэдэг дээр нэмэх нь цаг үеийн шаардлагаас хоцрохгүй байх ёстой. Тийм учраас мэдээлэл боловсруулах энэ одоо те цахим дижиталчлагдж байгаа цаг үеэс хоцрохгүй байх. Энэ бүх юм дээр л одоо юу гэдэг вэ? Хоцрохгүй байх гэдэг бол юу суралцах вэ гэдгийг хэлж өгөх таалбар. Юунаас хамгийн их айдгуу та? Хүн мэдхгүй зүйл ихэл өмнө айцтай байдаг. Мэддэг зүйл бол хүний хамгийн том хүчтэй зэвсэг байдаг. Мэддэг зүйлээхээ өмнө хүн айхгүй шүү дээ. Тийм учраас мэддгүү өмнө бүх хүн л айцтай байдаг. Авилгал хэлэх хуулийн асуудал гэж байна тийм ээ. Энэ юу нь яавал багсах уу? Гэтэ харьцангуйч юу нь багсаж байгаа л да. Зур цагаан захтнуудын асуудал гээд энэ асуудлыг нэг тийм юу гэдэг юм байх ёстой зүйл шиг сэтгэлгээнээс арилж чадвал энэ багсна. Байх ёсгүй гэдэг сэтгэлгээнд бүгдэрэг багс очих ёстой. Тэгээ шудраг одоо те илчилдэг, шудраг одоо хариуцлагын хүлээлгдэг. Энэ механизм нь ажиллахгүй болохоор хүмүүсийн итгэл алдраад. За ингэж л идэг тэгэл шийддэггүй шүү дээ ч гэдэг юм уу те. Хүн суртлыг бий болгож байгаа тэр авилгалыг бий болгож байгаа нэг юм хэрэгслүүд биш. Жишээлбэл одоо ингээл дүрм журм те одоо нэг бахан лиценз, тусгай зөвшөөрөл. А дэлхийн улс орнуудад ямар тохиолдолд энэ авилгал хэл ахуулахын асуудал ялангуяа Скандинави орнуудад бий болсон юм бэ хэр ямар ч лиценз зөвшөөрөл шаардлагагүй стандарт гэдэг ямиг бүгдээрээ мөрддөг болсон. Стандартын хангаж л байвал дорчж байсан, дулмач байсан, аж ахуй нэг байгуулагч байсан тэр юм а хийгээл явдаг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр манах стандарт байхгүй а трийгээ би болгохын өмнө нэг баахан зөвшөөрөл тусгаа тэгэхээр л нөгөө зөвшөөрлө авахгүй л хүн авилгал өгдөг. Тэгэхээр энэ нийгмийн талаасаа, төрийн талаасаа чих асуудал байна. Иргэдийнхээ талаас хандлага ойлголтын төвшөнд одоо хийх асуудлууд байгаа. А би энэ дээр зүгээр яг хуу бас л одоо түүхсөхөд ярих юм бол Сүхбаатар дүүргийн засаг даргаар ажиллаж байхдаа 9 дүүргээс анхудаага цахим дүүрэг болно гэдэг зорилтыг төвшүүл бас залууч байж юмыг одоо юу гэдгийг олж харах өнцгч гэдэг юм уу бас нэг өөртөө зорилго тавьжсэн биш. Тэгэнгүүт юу вэ гэсэн чинь яг тэр зорилгыг тавиад эхлэнгүүт хүнээс хамааралтай зүйлүүдийг болно гэнгүүт одоо шилвэл тэр үед аж ахуй нэгжүүд яаж татвараа төлж исэн бэ гэхлээр манай байгууллага дахиад нэг 11 байгууллагыг одоо татварын байцагч дулмад хуваарлаад өгсөн. Дулмаа дээр л оч татвар төлдөг гэсэн байхгүй. Тэнгүү цахим дүүрэг болно гэд дүүргийнхээ засаг даргын нөөц хөрөнгнөөс нэг 10 сая төгрөглүүдэд тухай ууд шийдвэрлэж өгөөд онлайн системд хийгээд өгсөн. Тэнгүүт манай байгууллагын захирал
юм уу? Санхүүгийнх нь хүн татвараа төлөх гээд очингууд компьютерийн алс сууж байгаа хүн дээр л талинга өгчөөл явчихдаг болсон. Тэгвэл хүний хамаарлыг, дулмагийн хамаарлыг байхгүй болгочих жоо. Заавал дулмаа дээр очиж байцаагдчих. Одоо үг өнөөдөр үг гэхгүй. Орсон үедээ. Тэгэхээр ямар ч үсэн энэ шинтгэлийн эхлэлийг би бас Скватер дүүргэд байх та. Тэгээс Скватер дүүргийн 40 жилийн хойд зорулсан ном байдаг. Тэгээ хүн чинь бас хийсэн ажлаа мартчихдээ юм билээ ш. Тэгсэн чинь өнгөрсөн жил нөгөө гэрээ нэг сайхан цэвэрлээл хэрэгтэй хэрэггүй зург мурга ингээл ялгдсан чинь тэнд дотроос нөгөө жижигхэн 40 жилийн хойгор гаргажсэн ном маань гараад ирлээ. Тэгээ сонирхоод ингээд уншсан чинь тэн дээр цахим дүүрэг болох анхны. Тэгээ хоёр дахь юм нь юу байсан бэ гэсэн чинь иргэний бүртгэлийн мэдээллийг бас цахимжуулах алхмыг. Тэгээ бүр Скватер дүүргийнхаа хурлын заалыг анх удаага хурлын заал бид нарт гэхээс илүүтэй энэ иргэд нэг цэгээс газрынхаа гэрчлэгийг авдаг бүртгэлээ илгэдэг энэ юмыг эхлүүлнэ гэд Скватер дүүргийн хурлын заалыг нэг бүртгэлийн цэг болгож исэн түүх маань гарч ирж байна. За нэг гурав дахь бас нэг сони юм юу байсан бэ гэхээр одоо энэ дүүргийн засаг даргын хамгийн газрууд нэг өөрчлөгдөл ихэлсэн ш. Тэгвэл би яах вэ эмхтэй тэгээ дүүргийн засаг дарга чадах хүч гэсэн мөрөдчихсэн байна. Бусад дүүргүүдэд санаа болоод явсан байлээ. Тэр юу гэхээр Скватер дүүргийн 40 жилийн хойгоор Скватер дүүргийн энэ одоо засаг даргын хамгийн газар чинь бүр аль эртний барилга байшин зориулт ийм ч биш. Цэргийн одоо эмнэлэг байсан байшин ш. Тэгээ тэрийг ингээд шинчлээд ийм олон давхар гоё шин засаг даргын хамгийн газартаа олно гэсэн. Гоё 13 давхар байшингийн зураг мөрөдчихсэн байна. Ямар ч үсэн бусад дүүргүүдэд санаа болоод ингээд засаг даргын хамгийн газрын байрууд болоод ингээд явсан. Бидний амьдарч байгаа нийгэмд болохгүй бүтгүй асуудлууд зөнд байгаа хэрэг тийм ээ. Бид юу нүүнээс эхлэх ёстой вэ? Өөрөөсөө эхлэнэ шүү дээ. Тий. Ер нь хүн сайхан амьдрыг гэвэл өөрөө өөртөө хүнд гоё орчин бий болгож өгдөг асуудал ерөөсөө биш шүү дээ. Чи сайхан амьдралын орчныг бий болгох юм бол харин хажуу талын үн чинь чиний сайхныг харж өөрчлөгдөн. Тийм учраас бүх сайн эхлэлийг өөрөөсөө сайхан үг хэлхийг өөрөөсөө сайн ажил санаачилж хийх бол өөрөөсөө одоо нэг болохгүй юмыг одоо болох гээд зүтгэх зүтгэлэгч гэсэн өөрөөсөө л эхлэх ёстой. Мөнгө гэж юм тань хаж юу? Хэрэглэнээс давсан мөнгө чинь л тэгэл одоо хэрэг төвөгт орохоос эхлүүлээл одоо тий. Тэгэл мөнгийг дагсан тэр хар зүрүү одоо янз бүрийн юмнууд чинь бий болол. Ер нь мөнгө химжээндээ байвал үнтэй сайхан, химжээнээсээ хэтэрвэл би буруу зүйлийг эхлэл болтгоо л гэж ингэж боддог. Энэ хариуцлагын тогтолцоо гэдэг зүйл байгаа шүү дээ. Менежер нь ямар хөдөлгөөн чи явуул? Хариуцлагын тогтолцоог өөрөө төр харуулад эхэлж байгаа сайн жишээ би энэ удаагийн засгийн газрын нуугийн төр дээр гарч ирж байгаа гэж ингэж бодож байгаа. А нөгөө талдаа хариуцлага бол хүссэн ч эсвэлсэн ч нийгэм идэгч өөрөө юм бэ хүмүүсийн нэгдэл шүү дээ. Ажил албан тушаал хашиж байгаагаараа л эренблэгдэж байгаа болохоос бүх шатанд нь хүмүүсийн харилцааны асуудал явж байгаа юм. А тэр утгаараа хариуцлага гэдэг бол хүмүүсийн хариуцлага. А хүмүүсийн хариуцлага гэж юу юм бэ гэхээр хүмүүсийн ухамсар. Хэр зэрэг тухайн ажил үүргээ ухамсарлаж байгаа юм бэ гэдгээс хариуцлага нь шууд илэрч гарч байгаа. Харамсалтай нь манах ингэж ойлгодгүй. Өөрийгөө дарга гэж бодоод бусад хүмүүсийг цэрэг гэж бодоод өөрийнхөө хариуцлагыг умартаад тэгээ хүмүүсээс үүрэг хариуцлага нэхээд гүцэтгэлээ алдаа гаргадаг. Тэгээ хариуцлага бүх шатнад л жигдвэж байх юм бол бүгдээрээ хариуцлагатай нэг юм хариуцлагатай амьдрч чадна. Аль нэгэн газар хариуцлагын доголдол байх юм бол тэгэл хүмүүс аа энэ ч нэг юм байдгүй даа л гэж хүн бодно. Одоо энэ цагийн давуу тал энэ цагийн онцлог юу вэ гэхээр ер нь сонголттой нэг юм бий болсон шүү. Тэг хүн хаана очиж мөнгөө төлөх үү хүн хаана очиж үйлчлүүлэх үү гэхлээр хариуцлага байгаа ёс журам байгаа дэг жаяг байгаа газарт хүн үйлчлүүлээд илүү их тийм зөв таашаал зөв мэдрэмж авахыг хүсэж байгаа. А хаана хариуцлага хаана одоо тийм юм байхгүй байна тэрийг хүмүүс сонгохгүй байна гэдэг чи одоо нөгөө байгууллага орлого олохгүй байна гэдгийг чи нөгөө тал хариуцлагагүй байгаа байна л гэдгийг ойлгох хэрэгтэй л гэдгийг хэлж өгч байгаа байхгүй. Эцэг эхчүүд хүүхдийнхээ өмнө хуулиараач тэр 18 нас хүртэл насраа хамгаалагч нь байгаад бүх л үйл ажиллагаанд нь оролцоод ингээд анхаарал хяналтаа тавиа явж байгаа гэдгээ мартаад сайн муу сурахыг нь багшийн үүрэг гэдэг юм болгож байдаг. А гэтэл сая яг очиод ингээд ажиллаж яхад нэг хоёр зүйлийг бас хийж үлдээсэндээ би их талархалтай байгаа. Ер нь боловсролын систем сүүлийн 20-30 жил дотор стандарт батлагдаагүй юм билэ.
Тэгээ би жил 3 сар ажиллахдаа 2 стандарт батлуулсан. Нэг нь сургуулийн аюулгүй орчны, ерөнхий боловсролын сургуулийн гадна аюулгүй орчны стандартыг батлуулсан. Стандарт хэмжил зүүн газарт. Тэгтэл бас сургамж авчиж ийм хийсэн. Юу хийсэн бэ гэхээр өөрөө санаж байгаа охиныг хөл бөмбөгийн талбай дээр харамсалтайгаар хүүхдээ амнасаа алдсан. За тэгэл хурал цоглоноо болол одоо сандраад л ямар одоо стандарт байна. Ер нь та нар ямар журам дүрм мөрддөм бэ гэсэн чинь стандарт байхгүй шин. Үгүй юу гэсэн үг юм бэ? Яг л эрэ гэсэн чинь нэрэ байхгүй штеп гингүүт нь 9 дүүрэг бүсчлээд аймагуудтай хүн явуулаад ажлын хэсэг явуулаад яг ямар байх ёстой юм боловсруул суу. Ажлын хэсэг суусан гарсан тэгээ стандарт хэмжил зүүн юунд яг өөрийнхөө гар ирсгээр саналаа тавьсан энэ стандарт батлагдсан. Одоо бол бүх ерөнхий боловсролын сургууль гадна талбай гадна орчны стандарттай болсон. Энийг одоо мөрдөх асуудал чухал. За хоёр дахь нь Монгол орны хэмжээнд ач холбогдлоо нэг зүйлийг хийсэн гэж бодож байгаа. Тэр юу вэ гэхээр сургуулийн дотор байрны стандарт. Энэ бол ганцхан л Монголд байх ёстой стандарт. Энэ мань байхгүй. Яг 300 хүүхдтэй байна уу? 30 хүүхдтэй байна уу? Тэнд стандарт байхгүй. Тэгэхээр үндсэндээ сургуулийн дотор байр гэдэг чинь бол гэрээсээ хол амьдарч байгаа хүүхдүүдийн гэр орно гэсэн үг шин. Тэгээ аюулгүй байдал нь яаж хангахдгийг хоол унд нь ямар баталгаатай байх юм те. Тэгэхээр энийг хийж үзсэн. 50 хүүхд тутамд нэг дотор байрны багш байна. Өмнө нь яажсэн бэ гэхээр стандарт байхгүй учраас 300 хүүхдтэй байсан ч нэг багштай. Тэгэл одоо тэр багш сайн багш вэ нөө муу багш вэ нөө хонь хург нэлцсэн юм шиг л байж. Одоо 50 багш яах юм бэ гэхээр тэр хүүхдүүдийн аюулгүй байдлыг чангана. Хүчирхийллийн асуудлаас нь сэргийлнэ. За тэгээд одоо хоол хүнс нь хэр зэрэг одоо амин дэмтэй юутай байна вэ? Ингээд хүүхдийн аюулгүй байдалд энэ цаана хангаж байгаа. Тэгэхээр Монгол орн шиг энэ тархаа бутархаа өргөн удам нутгтаа мөртлөө хүүхдийнхээ сургалтын процессыг тасалдуулахгүй аваад явах юм бол нэгдүгürt нь сургуулийн байр гэхээс илүүтэй тэр юу дотор байрны асуудал нь байх хэвээр. Тэгээ энийг хийж өгсөн. Таны муу зуршил ер нь юу юм шиг байна? Би нэг муу зуршилтай. Тэрийг айгүй сайн мэддэг. Тэгээ салчдахгүй байдаг зуршил маань. Ямар нэгэн бодлоор хүн одоо ингээд тэгмээр байна а танд л одоо хандж байна гэхээр боломжгүй зүйлийг мэдсээрэж үгүй гэж хэлж чаддггүй. Тэгээ энэсээ болж айгүй хүнд одоо юу гэдгийг сэтгэлийн болоод одоо үйл ажиллагааны өрөнд ордог. Чадахгүй байсан ч за би өстэй яаж игээд би болгоод үгийг л. Гэтэ нэг талдаа муу юм шиг боловч нөгөө талдаа хүний төлөө явах, хүний төлөө зүтгэх гэдгийн бас энэ айгүй том тэм одоо юу гэдгийг суур болж өгдөг. Ягаад тэгэхээр ингээд одоо нэг жишээ мессенжерээр нэг хөгжим бишэлтэй хүүхдтэй эмэгтэй надад хүсэл тавиад хөгжим бишэлтэй хүүхдтэй баян Улаанбаатар хотод авчирж имчилүүлж ингэж ихэд үнэхээр хэцүү юм аа. Ах түгээр ороод баяач гэсэн хэдийгээр өөрийн ч гэсэн ингээд нөгөө хүүхд маань асуудалтай учраас хашгирдаг, уйлдаг, уйлахаараа зогсдгүү. Тэгэл ер нь айлд орно гэсэн илүүтэй ингээд одоо хонууд нэг бодол модалд орол ингээл явдаг. Ингээд та нэг байрны асуудал шийдэж өгөөч л гээл ингээл. Хэцүү шттэ би ямар бизнес хийдэг биш байрны асуудал. Гэхдээ нөгөө заа гэд хэлчихэнгүүтээ тэрнийхээ араас явж эхэлж байгаа юм да. За тэгэл хотын захиргаатайгаа сар яваад 2 жилийн өмнө болсон явдал. Батул дарга хотын засаг дарга байхад нөгөө журмын дотор нь одоо өндөр настан хөшин бэршээлтэй ингээд нийгмийн зарим нэгэн бүлгүүдэд болцоо байвал олгодог журам байгаа ш. Тэгэл үргэтлийн навцсан нөгөө хүүхдийнхээ байдлыг ойлгоцсон. Тэгээд Хинтэн аймгийн Борон дрийн шүрэн цэцгээд ээж надад тандсан. Тэр тусмаа намайг сайд байхад нөгөө та манас салбарын сайд би яруу наригч. Ингээд сайдтай хандж яана хувийнхаа асуудлаар гэдэг. Үгүй гэж хэлж чаддгүй. Харин тэрнийхээ ачаар явсных ингэж явж байгаа жил шах хөөцөлтөд л өстой. Бараг хүүхдүүдийнхээ ч төлөө тэгж явж үзьег. Тэгээ одоо нэг бас улс төрч ухаантай юм худлаа хэлж болохгүй. Явсаран байгаад шийдвэлсэн. Нэг өрөө байртан болгож өгсөн. Одоо тэр хоёр маань талархлын үхтээ. Тэгээ нөгөө байрандаа орчоод надаа ярьсан л та. Юу гэж дээ тэгэл танд нэг өрөө байр ингээл нэг улс төрч олгоод өгчдөг. Та тийм юм петитик гэж хүүхдүүд маань хэлсэн. Тэгх тусам нэнт чинь ингээл би нэрээ тусалчих юмсан. Тэгсэр агаад болгож өгсөн. Тэгээ намайг байранда орчоо та хүрэд ирчихээ. Жил өрсөн очиж чаддгүй. Тэгээ нэг
Өнгөрсөн жил нэг хавар нэг юм 5 сард байна уу та. Очлоо доо. Нэгөө хоёр маань нэг ямархуу байранд ч бас орсон. Ер нь яаж амьдарч байгаа юм. Тэгээ очсон чи бүр бөөм баяр болцсон өстө нэрэ таа чиг сонирхгүй юм а. Хүнд бүхэл бүтэн байр шийдэж өгчөөд ураад ахад ирдгүүг очсон чи бууз жигэнцэн үлээгээ суулжсэн. Тэгээ сайх уулцсан. Би пост хийсэн л дээ өөрийнхөө явахаар маш олон хүү үзээд бас сайх урмын үг хүний төлөө ингэж явдсан л юм байна. Итгэлээ ийм улс төрчид байдгүй ашгүй бодтоо болохоор нь итгэлээч гэх шиг улс төрчин сайн нэр байхгүй шүү дээ. Тэгтээ үнэхээр яг яваад очив. Очиход бас л хүн чинь нөгөө давруу яг нөгөө ингээл байран бүтлээ гэсэн тэл баярсан болохоос бүр детальчлан анхаарах хэрэгтэй байсан бэл. Таван давхрт байр хүцсэн байхгүй. Тэгтэл нөгөө эмэгтэй чинь өөрөө амтан ганц бий. Өглөө болгон хүүхдээ агаарлуулах та таван давхраас тэрэгтэй нь өө их чи тэгсэн чинь би очичоод өөрөө тэгж даварч бодохгүй юу? Тэг чи нөгөө эмэгтэй чинь юу яриад байгаа юм? Тэгээ 5 давхар өтөхө би 9 давхар байсан ч хүүхдээ орон гертэ болно гэдэг чинь л сайхан шүү дээ. Та ч одоо юу сони юм санаа зов. Огт битээ тийм. Тэгэнгүүт нь тайвшираад орхисон. Тэгэхээр ер нь тэр нэг талдаа муу зуршил нөгөө талдаа бас болохгүй юм заа гэж хэлчихэд хүний төлөө явахын гайхамшиг, хүн баярлуулахын гайхамшигийг бас энэ арталд мэдэрсэн. Ажил албан тушаалтай байх та чадал боломж байж л байх юм бол хууль дүрм зөрчихгүй юм бол нэг ч гэсэн үнийг баярлуулах юмсан гэж боддог. Олон сайхан хүмүүс хүмүүсийг баярлуулж баярлаа гэдэг үгийг бол харамгүй л авч ирсэн та. Та одоо нэг хүн зориулж баярлаа гэж хэлж. Хүний амьдралд ер нь ингээд нэг тийм шийдвэр гарах шаардлагатай хар бараан юм өдрүүд байдаг шүү дээ. Тэгээ би тэр хүний хизэж мартдаггүй. Ээжигээ ажил явдлын өнгөрөөчөд хонь сурж исэн хэдэн хоногийн чөлөөтэй ирээд ажил явдлын өнгөрөөчөд тэгэл буцах гисэн нөгөө таван эрэгтэй дүүгээ автага үлдээж явж чаддгүй ээ. Хичээлэд хэдэн хоногор таслал байгаа л. За тэгжэл нэг сургууль руугаа захиа бичэндээ тэгжэл нэг багш нартайгаа холбогдсон доо гэл ингээл нөгөө дотор хүндээ захирагдаад бодит байдалтай захирагдал байгаа л. Тэгснийг өдөр манай том охин гарцсан байсан. Охиныгаа салхилуулаад гадаа байжсэн чинь Ховдын багшиндээ сургуулийн тухайн үеийн ректор Жадан Багбай. Одоо Монгол Улсын багш их сургуулийн зөвлөх багш. Жадан Багбай. Хөө нөхөр минь чи одоо буцаагүй байгаа юм уус гэлтэг чинь. Тэнгүтл нөгөө нэг юм чинь нэг цанаасан нэг хувьсгалын тохироо гэдэг шиг харин тийм ээ. Дүүнрөө орхио явж чаддгүй ээ багшаа. Гингүтээ амнаас ягаад ч юм шууд би одоо бүр явж чадахгүй бол шиг аа. Дүүнрийг орхио явж чадахгүй бол ховдын багшиндээ дрүүгээ шилжээд. Сурчдаг ч юм билүү гэж бодож ийн би яаж ганц одоо аавыгаа таван эрэгтэй дүүтэйгээ би орхио явах юм бэ багшаал гэсэн чи нөхөр минь чи наашртаа гэл шууд гэрлүүгээ дагууллаа. Тэл тгсэн намайг хилийн цаан төгссөн диплом наан төгссөн диплом хоёр ялгаатай шүү. Өнөөдөр яах вэ энэ хід? Надад бүр юу хийлсэн гэж бөөстөд туурстаад ч гэсэн эмхтэн хүн байхгүй эрүүл байж ивэл чамаг сураад хэртэл байж л энэ амьд хүмүүс арахтаа учраа олдог. А чи харин 5 дүүгийнхаа ирээдүйд нь санаа зовж байгаа юм бол чи тэр Орсын дипломыг чи би чамаг мэднэ хүүхэд байхаас чи мэднэ. Чи ч одоо Ховд аймгийн уртаа өрдөг хэдэн одоо онцлогтнуудын нэг байсан. Чи тэр хилийн цаанах Орсынхаа дипломуудыг аваадэрвэл харин чи энэ 5 дүүгийнхаа ирээдүйн амьдралд чи их тус болно да гэдэг үг ил надад хэлсэн юм да тэр хүн. Гүр ингээл толгооруу биш шууд зүрхлүү нэрээ би чинь нэг өнөөдрийн нэг те нөхцөл байдлаар л бодвол ингээд байгаа юм би энэ хүн чи юу хэлчихвэ гэл тэгэл тэр оройч ер нь тэгэл нэг тэр оройч биш нэг хэсэгтэй жадан багш үг толгооруу өдөрт хід ороод байгаа юм би тэгэ нэрээ тийм байна ер нь явах асуудлаа цэгцлээ удаа хичээлээ таслаа яах тэгэ тэр үе чинь захиагаа бичээд шууд нь давчих хийдэг үе байлаа шүү дээ. Би ч тэгэхээр их дэвангар оюутан байгаа ч тийм. Гадаадын оюутны асуудал хариуцсан Ольга Александровна руугаа захиагаа бичээд уучлалтай гуйгаад ингээд өнөг ингээд нөхцөл байдлаас бол хичээлд яа чи би одоо ингээд яваад очил хичээлд өргөжлүүлээ сууж болох уу? Ингээд тань цагтл бичиж яана гэсэн. Орсууд үнэхээр хариуцлагатай. Нэгэн оюутныхаа захианд 10 өнөө хүрэхгүй л
над руу шуудан асууцтаад орсос захиа ирсэн байна та захиага ирж аваа. Пижигнэл гүүгэл очил захиага авал би одоо хизэч мартдгүй. Тэнчэнэ суугаал. Яг дээл ирээд нэг жоохон завсарлаг авахд ер нь хариуцлага, сахилга, хүмүүжил гэдэг бол дээцэгтэй байсан цаг үе л дээ. Би яг тэр үедэн захилаагаад би захиага бараг уншаад орс захиага би ойлгох уугүй болов тэгтлээ олон хоног хичээл тасалдсан юм шиг би догдолч тэр захиаг уншижсэн. Тэгсэн чинь чи манай сайн тэргүүний одоо онцорлогтой оюутан цогцлмоочинд ямар санаа зовх хэрэггүй чиний нөхцөл байдлыг ойлгож гин те чиний аавда дүү нартаа санаа тавьж байгаа чи ойлгож гин хүссэн цагтаа чи ирээд хүссэн үедээ чи шалгалтаа өгч болно бид нар чамайг срадс тю мишдэм вас тэгэл ингээл баг дотроо уйлал нулимс цэлгэнэл тэгэл гэрлүүгээ баг маргааш нисэх гэж байгаа юм шиг очил тэгэл нэг хэд тоног дотор аавда хэлээл бэлтгэл хангаал тэгэл одоо агуу орс орныхоо дипломыг авах ажлыгаа үргэлжлүүлсэн дээ. Тэгэл очингуудаа ер нь Монгол оюутнууд бас ямар потенциалтай, ямар чадалтай. Ер нь тэгэл ер нь нөгөө нэг 3 дугаар ангиасаа найрамдалт амраал сургуулийн бүлгийн зөвлөлийн дарга, аймгийнхаа пенерийн штабын дарга гэд ингээд нэг тийм хариуцлагатай багаас амьдрал сурцсан. Очингуудаа үнэхэрийн эргэд ботхолоор айгүй үнэхэрийн одоо онцорлогтой байсан. Хичээл тасалсан хичээлийнхаа дэвтрүүдийг орс ангийнхаа оюутнуудаас гуйж аваад би хичээл нөхөт хийдэхүү гэл ингээл. Тэгэл авангуутаа шууд нөхөл бичээл. Тэгэд шалгалтаа яг хүүхдүүдтэйгээ чи хамт шалгалтаа өгч чадхаар байна уу? Хүсвэл чиний шалгалтын дүн өдрийг чи хойшлуулдаг үгүй гэл. Орсууд нэг бүрчлэн оюутантай ажилддаг. Тэгтэн би үгүй та нар надыг ирээд хичээлээ тасалсан хичээлийн нөхөт шалгалтаа өгөх болцоо олгож байгаа чинь би юу ч хойшлуулах юм би сте нойр холгүй сууж хагаад уншиж байгаа шалгалтаа өгнө гэл. Тэгэл яг оюутнуудтайгаа зэрэг шалгалтаа өгвөл буушуухан шиг нэг мэдсэн нөгөөг чинь шалгалтааг ялцуулж өгвөл буушуухан шиг тэр өдрөө онгоцон суугаал тэр өдрөө ховдруугаа нисэл аав дүүнэр дээр хурдан ирцэн л байсан тэгэл. Би нэг дурсамжин дээр яриас зүйл нэг ном дээр бичсэн. Тэгээ маш их баярлалаа. Гүй би чинь чиний амьдралд чинь бүрий хих тусалсан хүү юм байна шүү дээ. Тухайн үед би мдээгүйгээд тэгээ юу ярьж байгаа юм бэ багшаа? Яг хүнд цагаа олсон зөвлөгөө, цагаа олсон хүний амьдралын ингээд бүр ингээд те мөчлөгийг эргүүлдэг гэдэг шиг хүний амьдралын бүр ингээд зориг зорил бүх юмыг эргүүлдэг. Би яг таны тэр үгээр л би орс руу бутсан шүү дээ маш хурдан. Би бүр ховдын багшин дэдэд орох гэж ирсэн шүү дээ. Хэлжтэн багштай баярлаа гэдэг хэлээ. Ингээд бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт мань үйлцсэн гэж оролцсон танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил болоод амьдралд тань өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. Маш их баярлалаа. Ингээд авалсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр Мартин амийн өдөр тохиож байгаа. Оо маш их баярлалаа. Яг баяр. Сэтгэлийн баярлалаа. Яг Атлантаас ирсэн ориг цэцгийн гисэн шүү. Оо ямар гоё. Баярлалаа. Маш их баярлалаа. Танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. Олонсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг бас тийм гэдэгээр төр засаг маань энэ одоо баярын өдрүүдийг тэмдэглэхгүй гэж хорьцсон ч гэсэн энэ бидний эрхийг хамгаалт өдөр учраас мэндийг энэ бүх эмэгтэйчүүд, ээжүүд, бүсгүйчүүд энэ бас гэр бүлийн баяр тийм учраас бүх одоо цэнгэрдэлгээс сонсож байгаа бүх хүмүүстээ баярлаа. Энэ манай жинхэнэ сүүлийн дугаар байна. Зөв асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхөө өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Сэдэн Балын цогцлмаа хүрэлцэн гэж орслоо. Та бүхэндээ дараагийн нэвтрүүлгээр иргэд уулзтлаа. Түр баяртай.